Чи өөрийгөө ихэр биш байгаасаа гэж хүсэж байсан удаа би юу гинэ? За, нааш ойрт би бодлын уушна. Аа. Юу үсттэй. Тэгтлээч удаагүй. Сайн байцгаана уу? Аа, Томко байна. Жижиг байна. Тэгээд бит хоёр ихэр. За, хай, Сака байна. Ака байна. Тэгээд бит хоёр ихрүүд. Сайн байцгаана уу? Намайг Должин Сүрэн гэдэг. Сайн уу, юу байна? Догоо байна. Бит хоёр ихрүүд. За, бит хоёр одоо хайч чулууд аваад хэн нь эхэлж асуулт асуух вэ? За. Хайч чулуу. Даа. За, хайч чулуу даа. Үй. За, за арай өөрийг шүү. Зөвлөлөө. Хайч чулуу даа. За, юу чи? Миний дотор хувцснаас өмсөж байсан уу? А ерөнхийдөө бикини бра эдэр чинь орно шүү дээ, тий? Тэгээ усны хувцас левчиг бол өмсөж исэн. Тийм зурган дээр ч хүмүүс бүх миний зурган дээр өө энэ жижигэгийн бикини юм штэ юм ээ гэж чийсэн байдаг штэ. Зүгээр яг санамсаргүй байдлаар л өмсөж ирснээс яг санаатайгаар л өмсөж байгаа. Аа, дураад. Үгүй сте. Ингэж өмсөжсэн. Прагч өмсөжсэн. Аа за. Бид хоёроос өөр ямар ихрүүд чамд хамгийн гоё санагддаг вэ? Яагаад гэнэ? Манай хоёрд бас их эрэгтэй эмэгтэй. Тэгээ манай хоёрд хамгийн best. Тий. Бит хоёр өөр ихрүүд нэг таньдаггүй болохоор сайн мэдэхгүй байна. Нэр нь хэн гэдэг лээ? Тамако жижиг хоёр. Тамко жижиг. Тамко жижиг хоёр. Тэр хоёр амар хөөрхөн санагдаж амар гоё биетэй амар би Cool, айгуу тий. гоё чутдаг тий. Тэр хоёр бит хоёр нэг хүнтэй унтаж байсан уу гинэ. Юу үсттэй. Тэгтлээч удаагүй. Үгүй. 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 Үгүй ш. No. Оо сая юм шүү дээ. За бицтэй. Чи надтай хамт ам хийж эсвэл хийж байсан уу гинэ? А хийх байсан уу? Үгүй. Хийж байгаагүй угаасаа хийхгүй. За. Үгүй, эзэж үгүй. Тийм бодож байгаагүй шүү. Чи хин нэгэнтэй надтай адилхан юм шиг жүжиглж харцаж байсан уу? Миний оронд л гэсэн үг шүү дээ. Үгүй зүгээр яг хөө нөгөө дуудлага ирэхээ утсаа дуудлагыг аваад байна уу жижигээ гингүүд одоо нэг тийм тийм чухал шаардлагатай биш бол аа тийм байна гэж ерөөхдөө ярьчихдээ. Үгүй те. Хоёулаа нэг амар. Үгүй. Бидний биений аль хэсэг өөр гэж бодож байна гинэ. Бүх юм өөр шүү дээ. Яг Ихэр ингээд ч гэсэн. детальчлаад яг нарийн ингээ харангууд хөвсөний хэлбэр, нүдний хэлбэр, Давхар хамарны хэлбэр тий. Бүх юм өөр. Хөгөөс ингээл хоёр хоёр би нэг ингээл харахаар яг толон дарж байгаа шүү. Үгүй үгүй үгүй. Тий. Томкогийн хацар нь хонходог, миний хонхоодоггүй. Тэгээд хамар нь миний хачаахан тийм юм дээшээ шондохор илүү өөр чаа. Жижигээ илүү аавтай ижилхэн би илүү ээжтэй ижилхэн баг. Нүүрний хэлбэр өөр. Чих хөл тэгээд нүүрний ясны жоохон бүтэц жоохон өөртэй бусдаар бол адилхан. Миний чамд хийж байсан хамгийн муухай зүйл. Би нэг удаа давааг амар гондоогоод тэгсэн чи даваа надтай бүр ингээд юу ч ярихгүй. Тэр яг шинэ жил үеэрээс. Тэгэл бүр юу ч ярихгүй ингээд бит хоёр яг хоёр би ингээд таньдгүй хүмүүс шиг. Тэгэл яг шинэ жил болоод тэгэхэд бит хоёр гадаадад байсан. Тэгэл яг хоёр би нэгэ харж байгаа л он солигдоход уйлал тэгэл эвлэрч ирсэн. Миний чамд хийж байсан хамгийн муухай зүйл их тийм сүртэй тийм муухай юм баг байхгүй юм шүү. Гэтэ нэг юм байгаа тий. Юу юм? Гэтэ нэг юм байгаа. Гэтэ идчихв. За. Тэглээ шүү. Татлаа юм. Шууд амар дайгман чи. Яа бүр сүү. Бид хоёрын хэнийхэн сексийн амьдрал илүү их адал явдалтай вэ? Яагаад гинэ? Амхаас үлдээ. Минийх яагаад гэхээр нөхөртэй болохоор. Тэ нөхөртэй болцсон байгаа. Миний чинийхээ яагаад яагаад гэсэн. Оо, яагаад вэ? Яагаад? Жохон дэггүй талдаа ахгүй юу? Тэр тал. Чинийх би тэгж бодож байна. Тийм үү? Би ч нөхөртэй шүү дээ. Би чи нөгөө нэг тий тогтмол найзлаатай. Тэгэхээр чаав л жоохон адил явдалтай болоо гэж бодчих. Би өнгө бодно таах гэж оролт буруу таавал шийтгэл юм. За, Цэнхэр sorry. Модны өнгө бодсон ногоон. Би чиний өмнө сэтгүү заа. За, цэнхэр бодч тэгээд явчлаарай. Ногоон. Үгүй. Цагаан мэс. За идээ та. Ямар вэ? Халуун байна. Ханаад тагчлах шүү. Окей. Улаа. Би энийг бодсон. Тэгээ би чамгүй би энэ чинжүү хараад. Би чамруу ингэсэн шүү дээ. Оо. Тэрийг анзаарсан. Гэтэ гоё юм уу? Тал ахиж явах ганцхан. Шүү шүү шүү. Аа зэрэгтэй. Амар. Нэг гэрт байхдаа гар хангалах хийж байсан уу гинэ. Одоо л хийж яасан бах уу? Яг тодорхой хүлээч. Байхаа биш. Тий. Хийж яасан. Үгүй аха. Бид хоёр ч угаасаа нэг гэрт амьдардаг шүү дээ. Давхар ортой. За зүгээр тийм үгүй гэж хэлээч дээ. За тийм yes тийм ээ. Миний өрхөж байсан хүмүүсээс таалагддаггүй хүн байсан уу? Яагаад? Чи ер нь баа. Нэгийг л хэлэх юм уу? Хэрэг. За. Уусаа тийм хамгийн анхны өрхөжсэн хүн байгаа тийм. Яагаад тэ нэг метр курс нэг байсан да нэг жоохон гэрлээцтэй. Аа. За. Тэр жоохон таалагддаг. Сони тийм үү? Яагаад таалагдсан? Хитрхи тухайн үед одоо чи битэрс арай ах чийсэн юм уу? Байсан. Хотлаараа л. Тэгтээ жинхнээс ярьж байгаа юм уу? Тий. Байсан л үстэй. Яагаад гэхээр доо гомдос болохоор ихэртэй байхын хамгийн гоё мөн муухай нь юу вэ гинэ? Хамгийн гоё нь байнгын яг сэтгэлээ удлах хүн байдаг гэх юм уу? Тэгэл хоёр биенийхээ нүдийг хараад баг ингээ бодож ийм юм болохоор уурлсан байна гэж. Зүгээр уйлж байгааг нь хараад асуухгүйгээр аа ийм зүйлээс болоод байсан юм байна гэж зөвөр харцаал. Бусад хүмүүс яа уйлсан яа уйлсан гэж яах. Тий, угаасаа мэдсэн байдаг. Тий. Муухай зүйл нь нөө баян хамт байж байгаад тусдаа байхаар айгүй ихэндээ амар хэцүү санагдсан юм бэлээ. Ингээ нэг л хоос ойргоод нэг тэр нь айгүй муухай санагдсан шнэ төлөө. Муухай ах юм болохоор баг хахта ингэж боддог гэсэн. Нөгөө хүмүүс нөө ихэр ахаар юу нь гоё вэ гэвэл тэгвэл ихэр ангууд ямар вэ гэвэл би угаасаа л анх төрөхтэй л ихэрсэн. Тийм болохоор нөө ганцаараа жүзэг болохоор ганцаараа байхын одоо юу гэх юм те тийм юмыг мэдэхгүй тэгэж хариулдаг гэсэн. Би тэгээ ганцаараа байсан бол яг нөгөө тэр оюутан айгүй selfish лэжэлтэй баг хахта нөгөө илүү нөгөө өөр хүн санаа зовхгүй одоо ганцаараа байсан бол ингээл нэрээ зөнгөртэй явна гэж боддог гэсэн. Гэтэ том болоод энэ нь болохоор зөрүүлээд нэг сэргээрээ санагддаг болсон гэх юм уу. Ихэртэй байх юм бол ямар ч нөгөө ах トゥ хамаатан саднаас төрсөн ах ихчээс илүү байдаг. Илүү нөгөө нэг нэгээ одоо тий халамжилдаг, нэг нэндээ санаа зовдөг, бүхэлдээ амар том артай. Тэгээд бас ингээд илүү нэг нэгээ сайн мэдэрдэг гэдэг тийм юм. За. За. Баярлалаа. Ихэр ихээр хүмүүс яг зүгээр нөгөө нэг одоо зөвхөн найзууд шиг гэж боддог байхгүй. Тэгэхээр биш. Ихэр гэдэг чинь чиний хувьд одоо чиний гэр бүл, найз, жижиг бол одоо гадаадд хавтгай хоёулах нам байхад бол миний аав, ээж, ах эгч юу гэдэг зүгээр бүх хүн болж чаддаг, оруулж чаддаг. Тэгээд ямар ч үед бол чиний хажууд бол нэг асаалттай танк бол байгаа. Гэхдээ ерөнхийдөө ихэр өвтөд нөгөө жоохондоо амар нөгөө барьцдаг байсан. Жишээлбэл одоо яа гэж хэлхэн ингээд хоёр одоо бэлэг ч юм уу өгсөн байхад одоо нэгнийх нь арай илүү гоё харагдах ч юм уу яг тиймэрхүү байдал дээр жоохон ингээд тэр үедээ бодсон. Өө жижиг гоё нь авчлаа штэ гэж тийч бодсон. Би тэрийг авах байсан штэ гэх ингээд. Тийм тэгсэрнээ солихгүй заяа. Тэгээ нөгөөх нь гоё энэ авцсан гэж бодсон гэж мэдээ. За тэгснээс бол нэг сүртэй муухай юм бол байхгүй. Миний үзэх хамгийн дуртай кино гэхэл буруу байвал шийдвэл Үс ойлгомжтой. За нааш ойрт би бодлын уушна. Зүгээр төрлийн л хэлчихгүй дээ гэж. Титаник. Хөнө. Оо биш юм уу? Бид нэр яагаад бүгдээрээ том байгаа одоо таалаа юм. Гэтэ дараа нь гайг болчих юм. $500 Days of Summer. Үгүй. Би ноутбук дуртай шүү. Аа зөв. Том азар. За. Аюу алга. Лош юус тахаа. Зөв. Чи тэрний нөгөө нэг гол дүрийн залууд нь дуртай байхгүй юу? Тэр нөгөө сэтгүүлч залууд нь тий? Тий. Бас хүүхэнд нь илүү дуртай. Чи өөрийгөө ихэр биш байгаасаа гэж хүсэж байсан удаа би юу гинэ? Яг хүсэж байгаагүй. Зүгээр бодож байсан. Өө тэр нь байсан бол нэг 7 8 настай л хта байх. Гэхдээ хизээч тэгж хүсэж байгаагүй юм. Ерөөсөө тэгж төсөөлж үзэж байгаагүй ерөөсөө. Бай бай. Миний үерхэж байсан хүнтэй сэтгэнж байсан уу? Яг ч тэгж бол сэтгэнж байгаагүй. Үгүй. Огтхон зүг. Үгүй. Стэд юм байхгүй. Чи над чиг ихэртэйдээ баярлдгүй яагаад? Үгүй баярлалаа штэ. Угаасаа яг ихэртэй байгаадаа баярлалаа. Яг онцгойлоод бол ихэр сокогийн хамгийн гоё юм нь юу гэхээр амар өөр зүйл нь те. Тэр нь амар гоё. Нахан баярлалаа шүү. Намайг бодвол хамаагүй нээлттэй. Илүү тийм яриа. Тийм. Надаас өөр байдаг болохоор тэр нь гоё санагд. Угаасаа юу баярлалаа шүү дээ. Нөгөө би жижигэн бит хоёр ерөнхийдөө одоо харагдах байдал төстэй ч гэсэн зан ааш юу бол нэгэн яг ерөнхийдөө эсрэг тесрэг байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө эсрэг тесрэг ингээд юу зан ааш шинтэй хүмүүс чинь би бинийг айгу нөхч явдаг. Тэгээд би жижигэн нэг дуртай зан гэхээр яг ингээд би болохоор ингээд амар хэрэгтэй хэрэггүй юмыг амар бодож ингээд санаагаа стресс үгүй яах вэ жижиг яах вэ гэх ингээд жижиг юм болгон дээр тэгдэг байхгүй жижиг болохоор бүр амар тайван оо зүгээр л тэ зүгээр орхил доо гэд амар тэгдэг. Тэгээ ерөнхийдөө би нэгээ яг ингээд нөхсөн зантай болохоор тэр нь бит хоёрын даваа тал гэж бодож байна. За Эхрүүдтэй порно үзэж байсан уу гэнэ? Үгүй ш. Тийм байдаг л гэхдээ бас. Сонирхож болох юм. Өнөөдрөөр очиад хамт сууж байгаа гэсэн. Үгүй үзэж байгаагүй. Үзсэн үзэл барыг эмзэг тусан хаа ямар эвгүй юм бэ чи. Эхрүүдтэй порно үзэж байсан уу? Үгүй би нэг тэгж үздэггүй шүү дээ. Бит хоёр порно үздэг юм уу? Үздэггүй. Миний эксүүдээс нэгтэй нь гэрэл гэвэл хэнийг нь сонгох вэ гинэ. Бас аюу амарх асуулт байна. Угаасаа X байхгүй. X. Анхны найзуудтайгаа шууд суусан байд юм аа. Тэгэл яхаа. Тэгээд хэрвээ X болвол чи тэгээд Үгүй шүү дээ. За за идчих нүү. Нэг сууцаар гэсэн чи. Энд энэ арай баг хацчлаа да. Чиний эксүүдээс үү? Хэнийг ч сонгохгүй байсан. Заавал нэгийг сонгоод хэлэх ёстой. Тийм үү? Гэтэ чаа нөгөө гарцаа ахгүй. Одоо тэгвэл найз залуутай чингэрлэлчтэй юм уу? Давраа. За бит хоёр асуултанд хариултаа дуслаа. Баярлалаа. Баярлалаа. За, болоо тэ. Баярлалаа. баярлаа.